Юу? Үгсний чинь стандарт. Ийм бичвэл чиний төмсөг хөхөрнөө. Чи сая наа юу гэсэн бэ? Одоо лалрам чи өвдөг сөхөрнөө. Йоо. Энэ урлагийн нэг хэсэг байхаар чи ч би ч ч юм уу би ч гаталж орохоор хичээж байна. Баатлыг Монгол төгс болгосон гэхэд баталж болохоор дэмбэчэд зарим нэгнийх нь үгсэн тархинд бүр саадал болохоор шингээж байна. Хөөш энд баатал бол чи хэн бэ чи? А за юу вэ? Ээжтэй унчаал ээждээ орлоо байна. Чам шиг ноход эсхийг хийх нь олон. Ийм хар болохоор чамайг нүүрс түлдэг айлын пишэн ч болно. Дэвжээ үздэг хүмүүс энэний эсхийг эски пийсэн ч болно. Лаларм чи ингээд лалартай яваад байвал ирээдүйд чи эски пиш гэл болно. Банцандаа хопстар одоо салтааныхаа самрыг малтана. Өөрийгөө стандарт гэж шаахгүй одоо бол чи зоон дотор хамгийн халтар нь. Би энэ дэвжээ дээр чинь чемпийн төлөө итгэл найдварын гал. Энэ зоон чинь надад бэлтгэл хангахааргүй тал. Харин чи тэнд нь бэлчиж аваа хоёр хөлтөө сэтгэж чадхааргүй мал. Суран тэлээ гаргаж гурван бацаан зодлоо. Эсний ч өста гацтаа дууднаа. Давраад байгаараа миний зоон өдөр өнжүүлэхдээ биш шүү пиздаануудаа. Ахан дүүстэйгээ. Йоо, ахан дүүстэйгээ айлгүй хүүхдүүдтэй хэлгэлдээд явахаар ч юм уу атаархаад муухай хараад идэг өстэй. Викторз энэ вибратор хойж чи өгөхөр чи юм уу ингээ гараад ирдэг өстэй. Йоо, Хопстар саяхан аав болсон. Эхнэр гэдэг эмгэнэн гөлөглөө цар байсан. Хийн нүлэн тожаар байсан. Эхнэр нь хийн түлэгдээд хар болсон. Яс эрүүл чи шингэн төлөвдөөж хар байсан.